коронавирус халдварын цар тахлын үед иргэдийн эрүүл мэнд орлогыг хамгаалах, ажлын байрыг хадгалах, эдийн засгийг идэвхжүүлэх багц арга хэмжээний тухай Монгол Улсын Хурлын тогтоолын төсөл аж ахуйн нэгжийн орлогын албан татвараас хөнгөлөх чөлөөлөх тухай, татварын алдан торгуулаас чөлөөлөх тухай, хувь хүний орлогын албан татвараас чөлөөлөх тухай, гайлийн албан татвараас чөлөөлөх тухай, нэмэгдсэн үртгийн албан татвараас чөлөөлөх тухай, нийгмийн даатгалын шимтгэлээс чөлөөлөх, ажилгүйдлийн даатгалын сангаас дэмжлэг үзүүлэх тухай, нийгмийн даатгалын шимтгэл төлөгчийг торгох шийтгэл алдангаас чөлөөлөх тухай, олон улсын гэрээний тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг Улсын Хурлын чуулганы 2020 оны 4-р сарын 9-ний өдрийн нэгдсэн уралдаанаар хэлэлцээд эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр төсвийн байнгын орон шилжүүлсэн билээ. Төсвийн байнгын ороо хууль тогтоолын төслүүдийн эцсийн хэлэлцүүлгийг 2020 оны 4-р сарын 9-ний өдрийн хуралдаанаараа хэлэлцлээ. Хууль тогтоолын төслүүдийн анхны хэлэлцүүлгийг нэгдсэн хуралдаанаар явуулах үед дэмжигдсэн зарчмын зөрүүдийн саналын томьёолыг төсөлд нэмж тусгасан эцсийн хувилбарыг бэлтгэн байнгын орооны хуралдаанаар хэлэлцсэн болно. Коронавирусын тархалт дэгдсэн энэ цаг үед төр хувийн хвшлийн ажилтан албан хаагчдыг цахимаар ажиллуулах, хүнсний аюулгүй байдлыг хангах, хяналт өгөх, цахим худалдааг дэмжих, импортын бүтээгдэхүүнийг орлох, дотоодын хүнсний хангамжийг сайжруулах зорилгоор үндэсний үйлдвэрлэгчдэд дэмжих арга хэмжээнд шаардлагатай үн тарифын хөнгөлөлт үзүүлэх, түүнчлэн жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх, сангийн хөрөнгийг нэмэгдүүлэх зэрэг асуудлаар цогц арга хэмжээ авч хэрэгжүүлэх асуудлыг тогтоол тусгах талаар байнгын орооны хуралдаанаар төслүүдийн эцсийн хэлэлцүүлгийг хийх үед хэлэлцгийг хуралдаанд даргалагчаас чиглэл өгсөн тул Монгол Улсын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 23-р зүйлийн 23-ийн 2-ийн 1-р заалтыг үндэслэн санал хураалт явуулахад хуралдаанд оролцсон гишүүдийн олонх нь дэмжсэн болно. Хууль тогтоолын төслүүдийн эцсийн хуульвар болон зарчмын зөрүүдтэй саналын томьёолыг та бүхэнд хүргүүлсэн билээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ COVID-19-ийн цар тахлын үед авч хэрэгжүүлэх арга хэмжээний хуулийн төслүүдийн эцсийн хэлэлцүүлгийг хийсэн талаар байнгын орооны танилцуулах зарчмын зөрүүдтэй саналын томьёолыг хэлэлцэн хууль тогтоолын төслүүдийг баталж өгөхийг хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За, амар цай өгсөнд баярлалаа. За, байнгын орооны танилцуулалтаа олгуулж асууж үг хэлэх гүшүүд байна. Алга байна. За, одоо байнгын орооноос гаргасан зарчмын зөрүүдтэй саналын нэг томьёол байгаа. Энэ нэг томьёол нь санал хураалт юм. За, энийг уншчээ. Коронавирус халдварт COVID-19-ийн цар тахлын үед иргэдийн эрүүл мэнд орлогыг хамгаалах, ажлын байрыг хадгалах, эдийн засгийг идэвхжүүлэх багц арга хэмжээний тухай Монгол Улсын Их Хурлын төслийн талаарх зарчмын зөрүүтэй саналын томьёол төсвийн байнгын орооны дэмжсэн санал юм байна. За, нэг тогтоолын төслийн 1-р заалтын 4-р дэд заалт нь хүнсний аюулгүй байдлыг хангах, импортын бүтээгдэхүүнүүдийг орлох, дотоодын хүнсний хангамжийг сайжруулах зорилгоор үндэсний үйлдвэрлэгчдэд дэмжих, жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангийн хөрөнгийг нэмэгдүүлэх, иж бүрэн цогц арга хэмжээний төлөвлөгөө гарган ажиллах гэсэн агуулгатай дэд заалт нэмэхээр анхны хэлэлцүүлгийн үед дэмжигдсэн сандыг дорд урдснаар өөрчлөлт найруулах. 1. Дэлхийн улс орнуудад хэрэгжүүлж байгаа сайн туршлагыг нэвтрүүлж, төр хувийн хвшлийн ажилтан албан хаагчдыг цахимаар ажиллах нөхцөлийг хангах, боловсролын алсын зайн сургалтын үйлчилгээ үзүүлэх, хүнсний аюулгүй байдлыг хангах, хяналт бүхий цахим худалдааг дэмжих, импортын бүтээгдэхүүнүүдийг орлох, дотоодод үйлдвэрлэдэг хүнсний бүтээгдэхүүний үйлдвэрлэлийг нэмэгдүүлэх, хангамжийг сайжруулах зэрэг арга хэмжээнд шаардлагатай үн тарифын хөнгөлтийг үзүүлэх, жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангийн хөрөнгийг нэмэгдүүлэх зэрэг цогц арга хэмжээ авч хэрэгжүүлэх гэсэн сандын томьёолоор санал хураалт хийя. За, санал хураалт гэж үү? За, нэгдсэн хуралдааны танхим тогтсрон гишүүн 14 гишүүн оролцож 8 гишүүн дэмжсэн байна. Их эзэн Чингис хаан танхим Тэмүүлэн гишүүн. За, 12 гишүүн санал хураалтанд оролцсноос 7 гишүүн дэмжсэн байна. 12 гишүүн оролцож 7 гишүүн дэмжсэн байна. Их Жанжин Сүхбаатарын танхим Лүндэ Жанцан гишүүн. 11 гишүүнээс 8 гишүүн дэмжсэн. 11 гишүүн оролцож 8 гишүүн дэмжсэн байна. Үндсэн хуулийн танхим Жэ Батардын гишүүн. Зураан гишүүн оролцож 5 гишүүн дэмжлээ. За, санал хураалтын нэгдсэн дүн танилцуулъя.
За дэлгэр сайхан гишүүн өдөөс өмнөх хуралдаан өдөөс хойш хуралдаанд оролцсон байна гэдэг ёс зүйн дэд хуранд залруулж байгаа юм байна. За 49 гишүүн оролцож 34 гишүүн зөвшөөрч 69.3% сандар за энэ хуулийн төсөл батлагдж байна. За зарчмын зөрүүтэй саналын томьёолоор санал хураалт хийж дууслаа. За төслийг батлах санал хураалтыг гар өргөж явуулсан байгаа. Сая танилцуулсан. За ингээд банк орооны саналаар коронавирус халдварт COVID-19 цар тахлын үед иргэдийн эрүүл мэнд орлогыг хамгаалах, ажлын байрыг хадгалах, эдийн засгийг идэвхжүүлэх, багц арга хэмжээний тухай улсын хурлын тогтоолын төслийг хүхэлд нь батлах гэсэн саналын томьёолоор санал хураалт хийя. За санал хураалт. За нэгдсэн оролдооны танхим дотгсрын гишүүн 14 гишүүн оролцож 8 гишүүн тэмцсэн байна. Их эзэн Чингис хааны танхим Тэмүүлэн гишүүн. За 12 гишүүн оролцож 7 гишүүн тэмцсэн байна. 12 гишүүн оролцож 7 гишүүн тэмцсэн байна. Жанжин Сүхбаатарын танхим Дүндэ Жансан гишүүн. 8 тэмцсэн. Хэдээсэ? 11-ээс 8. 11 гишүүн оролцож 8 гишүүн тэмцсэн байна. Үндсэн хуулийн танхим Жэ Батлахын гишүүн. За энэ 6 гишүүн оролцож 6 гишүүн санд өгдөг танхим байгаа. За танилцсан 6 гишүүн оролцож 6 гишүүн санд өгдөө. За 6 гишүүн оролцож 6 гишүүн санал өгсөн. Өнөөдөр их сайн хуралдаж байгаа танхим. За их засаг танхим төрөвч 5 гишүүн санал хураалтын дүн танилцуулна. 6 гишүүн оролцож 5 гишүүн дэмжлээ. 6 гишүүн оролцож 5 гишүүн дэмжсэн байна. За санал хураалтын нэгдсэн дүн танилцуулъя. За одоо гишүүдэд өшөө 7-ын санал хураалт. А? За 49 гишүүн оролцоод 34 гишүүн зөвшөөрч 69.3% сандар энэ хуулийн төсөл батлагдж байна. Тогтоолын төсөл батлагдж байна. За ингээд энэ ч дагж гарч байгаа хууль уу тийм ээ? За нэгд нь аж ахуйн нөхцөлийн орлогын халуун дотроос хөнгөлөх, чөлөөлөх тухай хуулийн төслийг бүхэлд нь батлах гэсэн саналын томьёолоор санал хураалт хийе. За нэгдсэн уралдааны танхим тогтсрын гишүүн 14 гишүүн оролцож 8 гишүүн дэмжсэн байна гэж байна. Их эзэн Чингис хааны танхим Тэмүүлэн гишүүн танилцуулна. За 12 гишүүн санал хураалтанд оролцсоноос 7 гишүүн дэмжсэн байна. 12 гишүүн оролцож 7 гишүүн дэмжсэн байна. Их Жанжин Сүхбаатарын танхим Дүндэ Жансан гишүүн танилцуулна. Тийм. Анх удаа. А манайх 11 за санал хураалт. За 11-ээс 8 байна. 11 гишүүн оролцож 8 гишүүн дэмжсэн байна. Үндсэн хуулийн танхим Жэ Батардын гишүүн 6 гишүүн оролцож 6 гишүүн дэмжлээ. 6 гишүүн оролцож 6 гишүүн дэмжсэн байна. Их засаг танхим 45 гишүүн. 6 гишүүн оролцож 5 гишүүн дэмжлээ. 6 гишүүн оролцож 5 гишүүн дэмжлээ. За санал хураалтын нэгдсэн дүн. За 49 гишүүн оролцож 34 гишүүн зөвшөөрч 69.3% сандар энэ санал дэмжигдэж байна. За 2 татврын алдан торгуулаас чөлөөлөх тухай хуулийн төслийг бүхэлд нь батлах гэсэн саналын томьёолоор санал хураалт хийх гишүүд ээ. За санал хураалт. За санал хураалтын дүн танилцуулъя. Нэгдсэн уралдааны танхим 14 гишүүн оролцож 8 гишүүн зөвшөөрсөн байна. Их эзэн Чингис хааны танхим Тэмүүлэн гишүүн 12 гишүүн оролцож 7 гишүүн дэмжсэн байна. 12 гишүүн оролцож 7 гишүүн дэмжсэн байна. За Жанжин Сүхбаатарын танхим Дүндэ Жансан гишүүн 11-ээс 8 гишүүн 11 гишүүн оролцож 8 гишүүн дэмжсэн байна. Үндсэн хуулийн танхим Жэ Батардын гишүүн 6 гишүүн оролцож 6 гишүүн дэмжлээ. 6 гишүүн оролцож 6 гишүүн дэмжсэн байна. Их засаг танхим Тэрвэж 5 гишүүн 6 гишүүн оролцож 5 гишүүн дэмжлээ. 6 гишүүн оролцож 5 гишүүн дэмжлээ. За санал хураалтын дүн. За 49 гишүүн оролцож 34 гишүүн зөвшөөрч 69.3% сандар энэ хуулийн төсөл дэмжигдэж байна. За 3. Хувь хүний орлогын халуун дотроос чөлөөлөх тухай хуулийн төслийг бүхэлд нь батлах гэсэн санал хураалтаар санал хураалт хий. Томьёолоор санал хураалт хий. За танхимын санал хураалтыг танилцуулъя. Нэгдсэн уралдааны танхим тогтсрын гишүүн 14 гишүүн оролцож 8 гишүүн зөвшөөрсөн байна. Их эзэн Чингис хааны танхим Тэмүүлэн гишүүн
За 12 гишүүн оролцож 7 гишүүн дэмжсэн байна. 12 гишүүн оролцож 7 гишүүн дэмжсэн байна. Дянжин Сүхбаатарын танхим дүндэж онцсон гишүүн 11 гишүүнээс 8 гишүүн дэмжлээ. 11 гишүүн оролцож 8 гишүүн дэмжсэн байна. Үндсэн хуулийн танхим Жэбатардын гишүүн 6 гишүүн оролцож 6 гишүүн дэмжлээ. 6 гишүүн оролцож 6 гишүүн дэмжсэн байна. Их засаг танхим 6 гишүүн оролцож 5 гишүүн дэмжлээ. 6 гишүүн оролцож 5 гишүүн дэмжсэн байна. За сан туралтын нэгдсэн дүн танилцуулъя. За ёс зүйн дэд хорооны дарга энэ 100% санал өгж байгаа Батэрдэн гишүүн нар ахлуулсан үндсэн хуулийн танхимын нэг орж. За 49 гишүүн оролцож 34 гишүүн зөвшөөрч 60.3% саналаар энэ хуулийн төсөл дэмжигдэж байна. За 4 галийн алуун татвараас чөлөөлөх тухай хуулийг төсөл тухай хуулийн төслийг бүхэлд нь батлах гэсэн санал хураалтаар санал хураалт хий томьёо дараа санал хураалт хий. За санал хураалтыг танхим бүрээр танилцуулъя. Тогтсорон гишүүн. За нэгдсэн уралдааны танхим 14 гишүүн оролцож 8 гишүүн дэмжсэн байна. Эзэн их эзэн Чингис хааны танхим. За Тэмүүлэн гишүүн 12 гишүүн оролцож 7 гишүүн дэмжсэн байна. Хэдэ? 12 гишүүн оролцож 7 гишүүн дэмжсэн байна. 12